За, өчигдөр нөгөө гайта явж байхдаа нэг ерөнхийлөгчийн гэрээ хажуугаар өнгөрсөн шүү дээ. За, өнөөдөр болохоор энэ чи би засгийн газрын одоо ордон одоо ерөнхий сайдынхан гэсэн үг. Ерөнхий сайдынхан офис буюу засгийн газрын ордынхан гадаа бас ирж ингээд сонирхож харж байна. За, ингээд ерөнхийдөө гаднаас нь харвал нэг иймэрхүү хэлбэр төрөстэй. Тэгээ энэ улс чинь ингэсэн гэж байгаа нөгөө ерөнхийлөгчин эх орносоо нэг гараа зогцсон шүү дээ Сингапур руу. Тэгээ ерөнхийлөгчин гарт зогтохдаа нөгөө ерөнхий сайдтаа үүргээ хүлээл гэж өгөөд тэгээ ерөнхий сайдтаа үүргээ өгчөөд гараа зогцсон байгаа. Тэгээ одоохоор бол энэ Шри-Ланк улсад маань өмнөх ерөнхий сайд нь ерөнхийлөгчийн албыг бол хашиж байгаа. Тэгээ 2025 онд бол сонгуул болох юм билээ. За, хай. За, энэ дараа харуул амгалтын үнээс тэ гараараа ойртож болох уу гэсэн болохгүй гинэ. За, энэ бол ингээд одоо ордынх нь харуул хамгаалт нь юм байна энэ чи. Акабута гэвэж тийм байна. За, ингээд ерөнхийн нэг юм засгийн газрын ордон нь гэвэл иймэрхүү. За, эн чинь ингээд харуул хамгаалтынх нь байдгийм байна. Тэгээ сайдууд нь бас эн чинь сайд гинэ ерөнхий сайдаас гадна бас ингээд төрийн албаныхан суудаг бах. Тэгээд яамдууд нь бол ингээд эн тэндээ мэдээж байдаг баха. Тэгтээ нэг цаавал тэр яамдуудаар нь яваад яах уу гэж бодож байна. За, тэгэхээр ер нь бол надад нэг зүйл ингээд ажиглагдлаа. Яг ингээд Шри-Ланк улсад ирээд төрж байгаа мэдрэмж бол улс орон эдийн засаг нь дампуур нь дампуурлаа залхна гэдэг бол ийм айгүй аюултай зүйл юм байна. Одоо дампуурлаа залхна гэдэг нь энэ Шри-Ланк улс маань нөгөө гадаа төрөө төлөх валютгүй болоод валютгүй босны улмаас одоо бид ингээд гадаа төрөө одоо төлж дийлэхгүй нэ гэж дампуурлаа зарлаж чинь гэсэн үг олон улсад. За, тэгэнгүүт валютын хомсдолд оронгууд юу болж чинь гэхлээр мөн саяхан ингээд Шри-Ланк улсад одоо нефтгүй бензингүй болж байгаа юм. Бензин, дизель түлш. No, thank you. Бензингүй ингээд болж байгаа. За, имийн хомсдол үүсэж байгаа. За, ингээд дэлгүүр хошуулуун ороод харахлаар ингээд бараа гээд ахын бараг байхгүй. Одоо хүүхэд байхад нэг 95-6 онд нэг тохилцоо гэж нэрлдэг байсан шүү дээ. Түүцсэн чинь ингээд дэлгүүр ороход нэг хитгэн төрлийн нэг бараа байждаг байсан шүү дээ. Яг тийм болцсон нөгөө валют байхгүй учраас гаднаас янз бүрийн юм орч ирж чадахгүй. Тэгээ ингээ хүмүүсийг нь иргэдэг нь харахаар нэг тийм нүдний цоггүй болцсон. Тэгээд нэг юм бараан ярьстай нэг иймэрхүү хүмүүс бас ингээ айгүй нэг хэцүүл харагдах. За, тийм учраас бол одоо Монгол улс маань ч гэсэн одоо энэ зам руу бол их ойрхон явж байгаа шүү. Одоо орж ирж байгаа тэр бидний нэг ганц нөгөө одоо доллар валют болдгоо юм аа нүүрс шүү дээ. Тэгээд нүүрсээ ингээ зарж идэл нүүрсний хулгайчт нь тэр мөнгийг нь хулгайлаад идчихдэг. Тэгээ ер нь нэг иймэрхүү нөхцөл байдал бол биднийг их ойрхон хүлээж байна л гэж зүгээр харж байна. За, ингээд төрөүний засгийн газрын ордон бол хоошоо ингээд нэлээд том юм байна. Энд ингээд хоошоо нэлээд урт ингээд үргэлжлээд явт юм байна. Уртаасаа нэг жоохон жижигхэн юм шиг харагдчихагаад хажууд нь ирэх нь бол хоошоо нэлээд том юм байна шүү. Тэгээ яг нэг юм голын ирэг дээр тийм ээ. За, тэгээд энэ хэдэн Шри-Ланк улсын иргэдийн царай нь бол нэг иймэрхүү. Report царайтай. Hi, how are you? Cigarette? I have only cigarette. За, хоол өгөөч гэж гуйж байна. Надад хоол байхгүй. Тамхил байна. Okay. За, нэг иймэрхүү царай зүстэй одоо яг энэтхэг инэтхэг ийм дүр төрхтэй хүмүүс бол байна аа. Харахад бол ер нь яг л инэтгчүүд л юм байна дөө. Царай нь бол ерөөсөө нүүр дондоо гэдэг чинь тэгэл нэр хэцүү шүү. Одоо манайхан нэг ингэдэг штэ ингээд гадны хүмүүст айгүй дургу нэг ийм гадны хөрөнгө оруулагч гээл нэг компани мапа орж ирээд Монгол бизнес хийхээр ингээд Монголыг цөлдөмлөө монголчуудыг шуллаа гэдэг. Тэгээ яг үндэ одоо энэ Шри-Ланк улс дампуурлын дараа юунд дулаарч чинь гэхдээ яаж энэ улс доллартай болох вэ гэдэгт дулаарч байгаа байхгүй яаж одоо
валюттай болох уу гэд. Энэ нийтийн тээвэр нь буюу автобус нь нэг иймэрхүү автобус байгаад байгаа. Одоо нэг Оросын хуучин автобус шиг. Тэгээ ингээд сонирхоод асуусан энэ автобус нь бол Оросын автобус бол биш юм билэ. Эмгэгчүүд үйлдвэрлэдэг юм билэ. Тэгээ нэлээд хуучин одоо ингээд харах юм бол нэлээд хуучны юм автобус байгаад байгаа. За ингээд автобусраар орлоо. Нийтийн тэмдэгт бас нэг яваад үзчих. Дотсон суухаар бол яг ийм хүүхэд байхад нэг хөдөөрөө нэг ийм паз автобус гэж явдаг байсан шүү дээ. Паз автобус гэд. Яг тэр паз автобус шиг л юм байна. Ерөнхийдөө ингээд дотрых дуу чимээ өнөр мөнөр бол яг л одоо ийм паз автобус байна. Ганга хошого харуул хоогороо суучтсан юм шиг байна дээ. За ингэж нэг юм нийтийн тэмдэгт нь явж үзья нэг гурван буудлын газраар явна. За манай нийтийн тэмдэгт бол харин одоо хичнээн мууч гэсэн ямар ч байсан нэг одоо Шринланг улсаас бол арай дээр манайхын нийтийн тэмдэгтэй л юм бэ. Энэ автобус бол бас амар биш юм. Одоо ариун цэвэр тий ингээд цэвэрхэн байдлаа айгүй тийм муухай бохирлт юм байна. Тэгээд хэнэтчүүдийн үйлдвэрлэдэг үйлдвэрсэн автобус юм билээ. За ингээд нийтийн тээвэртээ суугаад явлаа. За энэ залхуу бол кондуктор юм шиг байна. За кондуктор нь болохоор одоо картны машин болон бэлэн мөнгөөр хоёр янзаар хувааж авдаг юм байна. Аа автобусны дуу шуу бол бас амар яг л нөгөө паз автобус юм байна дөө. Тэр хүүхдөд баг хөдөө явдаг байсан паз автобус юм байна гэсэн. За ингэж та кондуктор над дээр ихээр оо гурван буудлын газар явахд хэчтэй дүр төрхтэй бол гэж асуув. За хүмүүс бол ер нь харахад цугаг өгөөд ах шиг байна. Тэгээд хөлбөр нэг байх юм болов уу эсвэл одоо явах зайнаас хамаарал өөр үү юм болов. Ай 3 stops. 3 stops how much? 3 stop. 3 stop, 1 stop, 2 stop, 3 stop. How much? За ямар ч байсан 100 өгөөд үзье яа. Хариуцлага нь байна уу? Okay, thank you. За 3 буудлын газар 40 одоо Шринланг руугаа явж байна. 40 Шринланг рупи гэдэг нь ерөнхийдөө Монгол мөнгөөр 400 төгрөг гэсэн үг дээ. 3 буудлын газар л за дуу чимээ болчтой айхтар юм байна. За за за. За имэрхүү. Hi guys. Where is your school? Yeah. Where is your school? High school. Number 3 and number 2. Is there? Where? Which way? No, no. Go on the straight and go with golf road. Go straight and left? Yeah. How far from here? Like 2 kilometers. 2 kilometers? Go straight and left way. Yeah. This way. Thank you. За ингэж явж чагаад хувцсны зах дээр хүрээд ирсэн болтой байна. Бас нэг юм хувцсны худалдаа орсон байна. Hello, hi, hi my friend. За мэдээж одоо 8 арилжаа хийж байгаа хүмүүс учраас маш нөхөрсөг байж таарна. Энэ хаан үлдэрсэн хувцснууд юм бол тоо хятад юм байна өө. Тэгэл хятадууд бол ерөөсөө энэ хувцсын дэлхийг бол хаасайгуул эзэлсэн байд юм байна. Hello. Хаасайгуул эзэлсэн байна дөө. Тэгэл одоо явсан баг бүхэл улсуудад хятад хувцснууд л байлаа шүү дээ ерөнхийдөө. За зин тэгээд ингээд ерөнхийдөө ингээд зах юм байна өө. Тэгэл хувц хонор одоо гутлын тасг нь нэлж яах шиг байна. Гутлын хэсэг нь айн ингээд бахан хятад пүүснүүд байна, кетнүүд байна.
За эдний захан нэг иймэрхүү юм байна аа. За энэ тус нэг юм зах дээр нь бас тийм монголчуу зүйл байна аа. Нөгөө цаасан суглаа байдаг шүү дээ. Одоо бүр монголч бараг намаа хүүхэд байхад би нэг ажиллаж байсан шүү дээ. Нэг юм ямар суглаа гэдэг үлээ. Ингээд цаасаар суглаа ингээд зах бах дээр байждаг. Тэгээ тэр бол ингээд энд бол өнөөдөр байж байгаа юм байна. Is it a lotto? Lotto. How much in 20 rupees. Most low limit? Low limit. 20 rupees. 200? 20. 20. 20. Yeah. 120. 20. За энэ суглаан болохоор 20 төгрөгийн суглаанууд байна. 120. Is it all 20? Yeah. За mega power. За ингээд ийм суглаа байна. За энэ чи одоо яг ингээд захмах дээр нэг ийм суглаа байж идэг чинь Монголд хэдэн онд байлаа. Тэгээ энд одоо ийм юм байж байна. Одоо ч бол Монгол бас гэж нэг суглаа нь юу руугаа орчиход байгаа шүү дээ. Телевиз рүүгээ орчиход. За энэ хүн ингээд суглаа нь thank you. Суглаанууд энд ингээд зах дээр нэг л одоо нэг 97-8 ч юм уу 2000-ад онд Монголд ирсэн юм шиг л яг л ийм нөхцөл байдал айгүй хажилтдах юм чи ингээд харахаар одоо автобус унааг ин харахаар ингээд суглаа муулаа. За энд бас суглаа. Is it a lotto? Lotto. Lock bricks. Lottery? Development lock bricks. Development lottery. Ah, sir. How much? 50 rupees. One ticket, 50 rupees. 50? 50 rupees. Okay, за. За. За одоо нэг хүүхэд насны туршинс гээд нэг нэг хусаад үтсчээ 50 юм байна. 50. 50 rupees. Okay, one. One ticket. За нэг Шилтаг гэдэг зүйл тийм суглаа хасаад үзчихнэ. Тэний хариулт авах хэрэгтэй авна шүү хөө. За суглаага уснаа тийм хусгатай юм зоосоо уснах юм байна. Which one? This one? За суглаага. За яг л Монгол улсын нэг 2000 оны их болон 90 оны сүүлчийн нэг амжилт мөн байна. 50? Okay, 50 rupees win. 50 rupees win? Yeah, 6. Okay, 10 rupees. Double 6, 50 rupees. Okay. Okay, one target. One more? Yeah. So, shoot. Дахиад одоо саяныхаа олсон шагналтаа хусгаар боллоо. За, юмдоо, юмдоо. Whoa, 1,000. 1,000. No. Why? 3,5 ne? 5,5,3,3. Within? Two same. Two same. 1,000 rupees. Oh, за энэ ара. 1000 мөртлөө энэ хоёр тоон ижлэхэн байвал хожих юм байна. Энэ болохоор 50 хожиж байгаа шалтгаан 6 гэж таарсан. Энэ 3 5 difference. Okay. За, ястаа нэг нэр. Яг л 2000 оны их үе шүү. Монгол улсын. За, энд нэг нэг ах байна юм. Сарайн их сүнэ. Энэ ах ингээд арсан дээр нь баах юм ургацсан. Нэг юм байна. Хай. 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 How are you? Хай. Сигарет? Сигарет? Зааны тамхи хөвчих гэн. Зааны тамхи хөвчлөө. Сарайн их сүнэ юм байна. What did you happen? Okay. Okay. Окей. За зөв их нэг тамих хөвчих гээд тамих хөвлөө. Их сони ингээд нүүрэн дээр нь айгүй их юм ургацсан. Сая та данзаарч харсан бах. Тэгээд ямар одоо өвчин эндэ туссан юм бол тоо. Арс марсны л нэг өвчин юм шиг байна харахад. Дахиад суглаа. Тэгээд суглаа бол ер нь ийм юм л шүү дээ. Альва нэгэн суглаа тий. Энэ бол одоо ялан ус орнуудад илүүтэйгээр их хөгжтгийм билээ. Энэ нөгөө суглаанд найддаг, азанд найддаг тий.
одоо суглаагаар мөнгө олно баячна гэж итгэдэг. За ийм хүмүүс дийлэнх холбог нь хаана байдггүй гэхээр хөгжил буура орнуудад байдаг юм лээ. Тэгээ одоо энэ ч гэсэн харагдчихжээ шүү дээ ингээд суглаа. Одоо манай монголчууд ч гэсэн айдлын. Окей. Цаасан суглаад одоо байхгүй болсноос биш бол одоо фейсбүүкээр битүү суглаа, телевизээр битүү суглаа. Тэгээ ер нь жоохон хөгжил буура байна гэдэг бол энэ суглааны их орон болчдг юм билээ тий. За энэ одоо бодвол энэтхэг л биш юм баг. Хитэн тавныхан болтой. За нэг ийм ачааны машин байна. Энэтхэг болтой машин. Энэтхэл машин баг тэгээд дотор модх нь бол ерөнхийдөө нэг тийм орос машин шиг гаднаас очдог дотроос очдог тэр үнэ автобус гэдэг доороо авах тийм юм байна. За ингээд сонирхоод энэ энэтхэг энэ ачааны машин лөө I'm from Mongolia. Mongolia. Ороод нэг кабинын үзчихэж болохгүй гэсэн чи ор гинэ. Ланка шок лейлан. За ингэж гიშгэх юм байна хараа. Ингээд за ингээд дотлон орчиж байгаа юм байна. За ингээд энэ машины доторхыг нь харуул. Яг л нэг юм орс машин л байна л да. Энд доор бол мотор байгаах гэж бодож байна. За ардаа нэг юм унтчихдаг. За энэ бол сандал нь байна. За нөгөө туяар ивүү гэлт шиг жигэр ивүү хий да энэ машин дээр. За ингээ харах юм бол энд нэг өрүүлийн эрчак юм байна. За өрүүл нь бол ерөнхийдөө орос машиных шиг. За километр дээтлэн 120 км хурдлах нэ. За энэ одоо усны даачиг байна. Бензиний даачиг. За ингээд кондишн бол байхгүй. Эндээ сенстэй байхыг утгад кондишн бол байхгүй машин юм байна. За нэг юм энэтхгийн машин дээр ревю хийлээ. За одоо бууж байгаа тэнд ингээд дотроо бурхнуудаа хийцсэн байна. Ингээд ийм машин мэт гаднаас нэг бас сонирхож харуулъя. За чи зөв бууж суухад ивгүй юм байна да. Гаднаасаа ийм их хөө. За эргэлээ. За ингээд эргээд нэг ийм их хөө. За ингээд туяа ревю хийлээ шүү би одоо энэ. Энэ тхгийн том юм ачааны машин. Ардаа нэг юм how much ton. За. За энэ их найрсаг бүр ингэ онгоол харуулж байна. Яа ийш ч та. Нилээ том за энэ одоо хитэн тоноо холоо баримжаагаар одоо би бол одоо хэлж мэдэхгүй юм байна. How much ton kilo? 20 ton. Аа за 20 тонных юм байна шүү. Thank you. За энэ ингээд нөгөө захтар байдаг нэг хүнд гарууд байдаг штэ. Одоо өрх архиуд өгөн тий хэсэд окей. За. Аа за галаа өгч гинэ. За ингээд захтар бол Хүн дараад нь. What is it? What do you drink? Alcohol? Fendi. Fendi. Alcohol. Alcohol. Oh. Ask him, yeah. Is it alcohol? This one? This one? Okay. Can I see it? Yeah? Water. What is it? Alcohol. Alcohol. Jaya. Okay, Jaya. So, Jaya gets alcohol.
Үгэтийн хүнд гараад. I'm from Mongolia. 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 I'm from Mongolia. Yeah. За ингээд Тамана. Нарын туулын хүнд гарууд байж идэг шиг энэ ч бас юм хүнд гарууд. Yeah, try. No, don't have. Okay. Finish it, finish. Yeah, yeah. Ингэ чи энэ энэ надад нэг хийгээд өгөөч мөгөөч гэж ярьж ах шиг байна. Тэгээд тэгж дууссан гэдэг ч байгаа юм байна. Okay, okay. Thank you. Maybe next time. Here, now. Camera. За ингээд very nice camera. Yeah. Very nice. How much? Мана өгөндөө юм. It's not expensive. Wow. Not expensive. Хит вэ гэж энэ үн мөнийн хэлээ тэмхэхгүй ах хөө камера мэмэр. Okay, thank you. Nice to meet you. Sri Lanka-ийн одоо зах дээр нь байдаг архи уудаг ах нартай ус нэг буу халж үзлээ. Энэ хүн чинь hi. How are you? Ах нартай ус нэг буу халж үзлээ. За. Ерөнхийдөө ингээд захийнхэн одоо амьдрал зах дээрх ийм амьдрал бол ингээд буцалж байгаа нь бол нэг иймэрхүү нөхцөл байдалтай байт юм байна. Тэгээ ер нь л одоо энэ ч нөгөө хөгжиж буй орон, Монгол ч гэсэн хөгжиж буй орон, одоо шуудхандаа хөгжил буурай орон. Тэгэхээр ер нь бол энэ захийн амьдрал бол адилхан л байна. Ингээд архиусан хүмүүс байж идэг. За тэгээл нөгөө ачигч гүрүү шигнэр байж идэг. Тэргээр ингэж юм төрдөг гэд гих мэтлэн бол ингээд одоо энд ингээд харуул өвгөнд гэд одоо хилдэг тий. Тэгэл хүмүүс унтчих жишээ нэг. За тэгээ иймэрхүү процесс бол яг л тийм монголчуу процесс бол ажиглагдлаа. За одоо би болохоор эдний нөгөө бас терминал буюу вокзал дээр одоо дарагон дээр ирсэн байна гэсэн үг. За тэгэхээр эдний одоо нийтийн тээвэрт болон нөгөө хот хоорондын тээвэр нь бол дахиад нөгөө нэг юм нөгөө нэгтгэж үйлдвэрсэн нэг юм Орс ПАЗ автобус шиг автобусаар явдаг юм байна. За энэ Коломбоос Коломбо нь бол одоогийн Коломбо миний байгаа нийслэл Катарагама гэдэг газар руу явдаг автобус юм байна. За энэ болохоор одоо энэ Коломбо гэдэг би хотод байгаа Тринкомали гэдэг газар руу явдаг автобус байна. За гих мэтлээ ингээд автобуснууд байна. За тэгээд бид нар бас ичээс яллааг нь харах хэрэгтэй. Эдний вокзал бол ингээд Даргаантай харьцуулбал манай Монгол Улаанбаатар хотын вокзалтай харьцуулбал бас хамаагүй муу байгааз бохор тэгээд одоо хамаагүй муу хөгжилтэй байна тийм ээ. За энэ ингээд вокзал дээр ингээд унаагаа хүлээж байгаа хүмүүс ингээд энэ ачаа одоо цүнх хувцас авцсан ингээд хот хоорондын тээвэр байдаг юм байна. За. За энэ шигээ явж үзье. За тэгэхээр энэ автобус бол ингээд нэг кондишн байхгүй учраас хол юм гэдэг одоо хүүхд байхад бол явдаг л байсан л да. ПАЗ автобусаар тэгэл олуулаа одоо амар жихэл нөгөө ПАЗ автобус нь айгүй халаал ингээд явдаг байсан. Одоо бол Шри Ланка бол яг л тийм одоо Монгол бидний миний хүүхэд байх үеийн шиг ийм хот хооронд нийтийн тээвэртэй байгаа юм байна. За энэ миний ойлгосноор seat reservation office гэдэг чинь суудлын захиалгах одоо энэ ч л плэдэ бичүүлэх юм шиг байна л да. Ороод сонирхоод хараах юм. За энд ингээд destination гэж очих газрууд нь байна л да. Манар, Москва, Потивл, Панама, Чафина Роуд гэх мэтлэн байна. Монгол улс маань хөгжил муутай ч гэсэн ямар ч юусе вокзал нь бол одоо хамаагүй энэ Шри Ланка улс бол хөгжилтэй юм байна өө. Үйлчилгээнд явж байгаа манай хот хоорондын одоо тээвэрт явдаг автобуснууд бол хаста айгүй гоё тухтай уусан шүү дээ. Сүүлийн явж байгаа автобуснууд. Тэгэхээр энд бол ингээд кондишнгүй амар дуу чимээтэй Орос
паз автобус шиг автобусаар л ингээл явцгааж өхөндөө. За ингээд бас нэгэн ревю хийх чинь ингээд одоо энэ Шри-Ланк улсын орон нутг болон хот хооронд хот дотроо явдаг автобусыг ингээд ревю хийж үзүүлэх гэж байна. Thank you. За ахгүй бол зөвшөөрсөн ингээд ревю хийхийг. Энэ бол ингээд төмөр. Нилээн хатуу төмөр ба шүү. Тэгээд ахын тайлбар шилж байгаагаар government засгийн газраас нь л одоо юу юм шиг байна л да. Ийм автобусыг нийтээр нь хэрэглүүлдэг юм шиг байна. Hey brother. Can I come in? Okay. За дотор нь орж болно гэж байна. Hi, how are you? Just interesting. Who is the owner in this bus? Driver? Are you driver? Okay. Can I interest this? За ингээд үзэж болно гинэ ээ шиг. Синдрэхэж ороодох юм. За ингээд энэ автобус маань бол Ирчакын энэ байна. Ухрах араатайгаа нийлээд 5 араатай юм байна. 5 араатай. За тэгээд өрүүл бол ийм байна. За энэ бол дохоо байна. Зүүн баруун тишээ эргэдэг дохоо. За хаалганы үед болтлоор цонх нь бол автомат биш. Ингээд гараараа ингэж онгоолж хаадаг юм байна. Air condition байхгүй. Сенсээр ингэж ажиллах юм байна. Сенстэй air condition байхгүй. За тэгээ ингээд харах юм бол энд болтлоор хурдны залт болон гэрэл юм байна. За 328 мянга явцсан гүлттэй юм байна. За тэгээд энэ 120 км хүртэл хурдлаа. За энэ бол усны даачиг байна. Усны даачиг. За ус нь одоо энэ юу юм бэ? За энэ бол масл байна. Масл байна. За энэ аккумуляторын залт байна. За ингээд тормоз хаац. Энд дээр та мотор. За энд бол мэдээж мотор нь байгаа. За ингээд air condition. No air condition. Only spin. За ингээд нэг талдаа 3 хүний суудалтай, энэ талдаа 2 хүний суудалтай. За чиг хитүүн суудчих энэ бас ололтож ихээ суул. Нилээ хөрхэн дотроо бол зайтай л юм байна. За ингээд хотхорндын явдаг автобус нь автобусыг энэ ревю хийхэд нэг иймэрхүү автобусаар явж байгаа юм байна. За дугу бол нэлээд томтой. Энэ мотор. За энэ моторынхаа шүүбийг татаж тосын шалгаж ах шиг байна. Motor oil check. За энэ моторын тос нь мотор нэм X series H series гэсэн энэ шигээ тосоо хийнэ. За ингээд моторын тосоо бол ах уу шалгаж байгаа юм байна. За ямар хөө энэ тос нь харъя. Ингээд мотор нь энэ доор ойж идэг. За нэг иймэрхүү автобус байна гэж. За ингээд Шри-Ланк улсаас одоо нэвтрүүлэг рүү хөдөлж ийн одоо арайч гэж амжиж онгоцсондоо суулаа. Одоо яагаад арайч гэж амжаад гэж юм гэхээр бол нисэх буудлууд дээр бол харьцангуй эрт ирсэн. За гэтэл ингээд нисэх буудлууд дээр бол ийм одоо асуудлууд үүсэж байгаа. Одоо авилгал авах зорилгоор юм уу эсвэл одоо өөр ямар зорилгоор нь бол тодорхойлж мэдэхгүй байна. Одоо нэвтрүүлгийн визийг онлайнаар мэдүүлсэн байхад заавал нэг юм цаасаар авч үлдэн гээд тэгээд ингээд одоо хаана хэвлэхүүдээ тэр имейл дээр ирсэн одоо виз чинь тэгээд тэнцээ нэг ажилтнуудаас нь гуугаад нэг юм принтертэй за тэгсэн чинь ингээд бас түүгээр ингээд мөнгө одоо тэр тогтсон үн байхгүй ингээд мөнгө өгч хийдэг. За энэ бол ингээд бол бас нэг юм авилгалын үнд сонирхол гэж харж чинь тэгээд иммиграшнээр гарахад одоо гадаад паспортыг маань ингээд иммиграшн ажилтны скандад уншдаггүй. Тэгээд энэ уншихгүй байгаа нь бол миний буруу биш шүү дээ тий. Тэгээ ингээд баг 30-40 минут зогсоогоод
Тэр онгоцондоо хоцрох шахалыг тулаад ингээд орж ирлээ. Тэр Шри-Ланк улс яагаад дампуурваа гэдэг юм бэ? Гурван гол шалтгаан байгаа юм билээ. Нэгт бол ийм авилгал одоо төсвийн ийм үрлэгэн зардал. Тэгээд нөгөө маш их зээл авдаг. Одоо ингээд хятад иргэдийн хоёр бол хоорондоо их тийм таарамж муутай. Байнга нөгөө газар нутгийн маргаан хийдэг. Яг энэ Шри-Ланкийн газар нутгийн байршил нь болохоор энэтхэгийн хувьд бол маш чухал одоо геополитикийн ач холбогдолтой. Хятадын хувьд бас маш том стратеги ач холбогдолтой. Одоо энэтхэг хятад хоёр хоорондоо байлдлаа гэхэд тэр утгаараа ингээд их тусламж зээл өгд юм байна. Тэгээд тэр өгсөн зээлийг нь бол ингээд үр ашиггүй зарцуулах одоо төсвийг хулгайлах юм тохиолдол эхний шалтгаан. Хоёр дахь шалтгаан нь болохоор сая 2019 он Шри-Ланк улс татварын бодлогоо өөрчлөөд татварыг хөнгөлсөн байна. Ингээд татварыг хөнгөснөөс болоод төсвийн орлогын бүрдэлт нь багассан. Дээр нь нэмэх нөгөө ковид орж ирсэн. Ковидын хямрал одоо энэ улсын чинь нийт эдийн засаг валютын нөөцийн 25% нь аялал жуулчлал бүрдүүлдэг байсан байна. За аялал жуулчлалтаа юу вэ гэхээр энд нэг юм буддагийн шүд байт юм байна Шри-Ланк улсад. Тэр буддагийн шүдийг үзэх гэж одоо орон орноос хүмүүс ирдэг. Ингээд ковид болоод аялал жуулчлал байхгүй болоод ингээд энэ улс бол валютгүй болоод одоо тэгээ өрөө төлж чадахгүй дэлхийд ингээд дампуурлаа зарлсан ийм улс юм байна. Тэгээд цаашдаа бол монголчууд бид бол их анхаарах ёстой юм байна. Үнэхээр ингээд эдийн засаг нь хямрцсан дампуурсан улс гэдэг бол гудамжаар нь явхад нэг тийм гонигтай юм харцсан айгүй өрөвдөлтэй тий. Хоёр дахь нь өчнөө үйлчлэгээний байгууллагууд нь хаагдцсан. Одоо аштайхан нэг том дэлгүүр орё гэхэд буудлаасаа баруун 2 км-ийн цаана явж энтер орж авч чинь хувийн өвчлүүд нүүд хаалгаа барьцсан. За ингээд цаашдаа одоо энэ улс яаж валютын нөөцөө бүрдүүлэх вэ? Дахиад одоо зээл авах нь ерөнхийлөгч нь зүхтаад гадагшаа гараад явцсан. Ерөнхий сайд нэг үүрэг гүйцэтгэгчэд байж идэв. Төрийн ордын тороод баахан юм цэлг цагдаагийн одоо босогч сэргүүчтэйс сэргийлсэн юм цагдаа хууль хүчнийх ингээд за энэ бол нэг тийм хүсхээр бол байдаг биш юм байна. Одоо наад захын сая ингээд онгоц руугаа суух гэж иммиграци нэвтрэх гэж ямар их юм хүндрэл учруулж чана. Тэгээд энэ цаашдаа дампуурлын үргэлжлүүл одоо бүрэл нөгөө Венесуэл Африкийн орнууд энд ч одоо гадны жуулчдыг зөрүү донгоцноос нь хоцроох гэж буудлууд нь авилгал авдаг гэж интернетээр зөндөө мэдээлэл өгдөг. Тэр шатруугаа л юу нь явах юм байна. За тийм учраас бол Монгол улс бол энэ дефолт дампуур залчихгүй хүн шиг яаж бид энэ эдийн засгийг зөв авч явах вэ гэдэг бол энэ одоо маш чухал асуудал юм байна гэж бодох чинь. За ингээд дараагийн улс бол одоо энэтхэг улс руу явж байна. Ингээд энэтхэг улсад очиод бичлэг өргөжлүүлье.